За сайн бацхан өгчтэй. Би Монгол хайртай нэвтрүүлгийн шинэ дугаарыг тав хүнд MNC телевизийн студиас руу дамжуулж байна. Тэгээ энэ нэвтрүүлгийн одоо байнгын зочдоор бол манай Стив Франс улсын иргэн тийм ээ. За тэгээд орой минь Стив. За тэгээд Японы улсын иргэн Томоко. Орой минь. За тэгээд муу шинэ зочнороо одоо энэ манай одоо энэ удаагийн нэвтрүүлэгт одоо бас ландин өөр Монголаас ирсэн байгаа. За сайн байна уу. За сайн байна уу. Сайн хавлж байна уу? Сайн сайн хавлж байна. Бид гөрөө бол 7 хоног болгоо мэдлэлтэй болчих нэг сурах юм мэдлэхгүй байна. За тэгээд Нандингийн хувьд бол би бас нэвтрүүлэг үзсэн байна. Тэгээ одоо өнгөрсөн 7 хоног нэг нэвтрүүлэг их гоё болсон. Тэгээд яг миний хувьд бол мэдээж өөр Монгол Монгол хүнийг бол би бол яг сэтгэлийн тэгэд оюун санааны юугаар бол нэг ялгар чаддаггүй яг үнэн хэлэхэд. Яагаад гэвэл энэ бол зүгээр газар зүйээрээ бол хүнийг сэтгэлийн хугаалцсан гэж байхгүй шүү дээ тийм үү? Тийм. Тэр бол газар зүйн асуудал. За нэг юм боллоо. Тэгтээ цаанаа бас сэтгэл бол би бас хайлт нэг явчихсан өөр Монгол. Нэг 2-3 л хонд хийсэн. Гэрэсэл Монгол хүний сэтгэл яг Монголоор л байгаад байгаа аахгүй. За тэгэд энэ одоо нэвтрүүлгүүдээр бол бидний нэг сонгосон сэдвүүч юм уу тийм бол байхгүй байгаа тийм ээ. Яагад гэвэл одоо бид нэр бас манай одоо нандин байгаа учраас бас бидний одоо мэдхгүй ялангуяа одоо эсвэл өвөр Монголын явчихсан уу? Нэг одоо очсон. Нэг одоо явчихсан байна. Хамаага явчихсан уу? Очсон. Оо тэгвэл очсон байна. Ямар ч байсан тэгээд бидний бас мэдхгүй тийм ээ. Зүйлс одоо маш олон байна. Жишээ одоо би 2-3 хоног очиход бол нарийн ширээ юмнуудыг бол хүн олж харж чадахгүй л дээ тийм байгаа нөхцөнд. Тэгэхээр одоо ахуй амьдралын талаар бас тийм ээ. Монголоос юу гараа ялгаад байгаа юм бэ тийм ээ? Одоо тэр ахуй соёл бол мэдээж Монгол гэсэн юмуд байж байгаа боловч одоо жишээ одоо хүүхдүүдийн хүмүүжил тийм ээ. Сургууль соёл яаж одоо эзэг гэхээ одоо тийм гэр бүлийн нөгөө байдал тэр бүхэнд одоо Монголоос одоо яг юугаар одоо ялгаад байгаа юм бэ өнөөдөр тийм ээ. Улаанбаатар бол 5-8 жил амьдарч байгаа гэсэн байна тийм ээ. Тийм 2 жилээр бол хоёр орны одоо хоёр соёлын юм бол маш сайн одоо мэдж байгаа. Тэгээ. Манай би бол өвөр монгол хүн. Тэгээд өөрөө одоо бид нар бол ургын овог гэж хэлдэг шүү дээ. Би бол муу мянга овог юм. Минд өрийн нандин гэж явуулна л да. Тэгээ муу мянгаж одоо манай түүх ном сурах бичгэн дээр болгоно нар чинь хав тасрын хойч хэсэг гэж та нар бол одоо Монголын түүхийн тал руу судалж мэдж байгаа болгоо. Тэгээд ялгаатай зүйл юу байх юм бэ гэхээр хамгийн анхныг бол үсэг бичиг. Бид нар бол нөгөө босоогоор бичдэг. Одоо энэ Стив нөгөө каллиграф бичдэг шүү дээ. Тэрээр нь бид нэр одоо 10 дахь ангийн төгсөн төгслөө бид нар болохоор чинь босоо монголоор бүх мэрэгжил одоо юунууд нь бид нар бүгд монгол босоо бичгээр сурдаг. Аа оюутан болонготой мэдээж багшинд дэйд гэж байна. Тэгвэл өрн монголын их сургууль гэж байна. Одоо монгол таллан хөөсөн, монгол төгс соёлын, монгол мэрэгжлийн дагуу явсан тэр одоо салбар нь болохоор чинь ерөөсөн бас уугарч өнтер нөгөө босоо монгол бичээр явчихдаг. Тэгэхээр би болгоно өвөр монголын шүтээс одоо аж үйлдвэр их сургууль гэдэг. Тэндээс төгсөн. Тэн сургууль болохоор чи манайх ихэлж оронготой эхлээд нөгөө мэрэгчлийн хятад хэл гэж. Тэрэн заачаад ахаад залгаад нөгөө нэг хятад хэлний мэрэгчлийг одоо мэрэгчлийн дагуу тэр хятад хэлээр сурсан. Ингээд хятадар мэрэгдлээ сурдаг байхгүй хятад хэлээр. Тэгэхээр чи оюутан бол би хятад хэлээр төгссөн. Тэгэхээр зовлонтой шин. Одоо монголоор 10 жил одоо бичих сурчаа. Тэгэд гэлд нэг өдөр хятадаар ингээд сурангахлаар чинь одоо хэцүү тал байна. Гэтэ энэ дэр би шалтаад миний сурлага муу л та. Бас гайгу сайн л та. Тийм. Яг хятад бол агуу бас том орн л та. Гэтэ энтиг бас нэг ялгаа байхгүй том орн. Гэтэ нөгөө альва үндс альва улсыг нэгт чаддаг зүйл бас нэг хэл байгаа л та нэг тийм ээ. Тийм тийм тийм. Тэр үл. Тэрийг бол бас мэдээж өөрөөгөө гэсэн тийм үндсдэн тийм ээ. Тэр бичгийн соёл бусад одоо ахуй амьдралын соёлыг хатгалж явахаас гадна бас тэр улсын одоо юунд өөсөж яахгүй бол бас болохгүй байх тийм ээ. Тийм тийм мэдээд чи засар захиргаа нэг л тал дээр явж байгаа учраас албан ёсны хэлэлцсэн тэр үл бол тийм тийм хэлэлж байгаа юм чи тийм байх тийм байх. Тэгээд хүүхдүүдийг одоо ер нь би бол хардаг л да тийм ээ. Энд бол одоо хүүхдүүдийг бас нэлээ өөрөө хараа байлгаад өгдөө шүү дээ тийм. Одоо би одоо манай би бас 2 хүүхд тийм ээ. Бас ялгаа байхгүй л тэгээ өөрөө хараа л дураараа бас тийм усах тал байдیں۔ Тийм. Хүмүүжүүлэх тал байдیں۔ Манай одоо өөр Монгол хятад ард ус тулхнаар чинь нөгөө нэг одоо гитар мал том хүмүүжил л дээ. Уламжлалт гэж хэлсэн шүү дээ. Тэр юм барина.
тэгээд дэг журам байх хэрэгтэй. Одоо жишээлбэл бидний жоохноос нөгөө ээж аваа сургахад яа гэх хэлээр савхаар аяган тогшиж болохгүй. Тэ? Савх цууж болохгүй. А ширээн дээр бодан унгааж болохгүй. Тэ? Гэр дотор бол илэрж болохгүй. Ингээд олон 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 энэ одоо ном журам энэ бол өөрийн гэрийн одоо сургаалчлах удаа тийм юм тал байж байна. А тэгвэл одоо ичгэдэжсэн хөндлөх, ахас захстай хөндлөх. Одоо манай муумын гав гэхэд цагаан сар одоо ингээ 27 цагаан сар болж байна. Цагаан сард бол жишээлбэл Стив надаас нэг ах хоёр ах хүн биш үү? Манай удам одоо манай муумын гав дотор бол заавал мөргөдж жолоод. Ах хүнийг хөндлөх ёстой, ахыг хөндлөх ёстой. Ягаад гэвэл нэг ч өдөр гिचсэн надаас ах учраас тэр хүн нэг өдөр 24 цагаар ах байна шүү дээ бүхлөт. Тэгэхээр чи илүү юм битэн тэр хүний сургаалыг илүү сонсгох гэсэн тэр тал дээр бас байж идэв. Тэмүргүй тал үү. Зав зав зав. За, томоогоогээ удаа даасуух юм байна нандингээс. За. Би ер нь юу л та хоол хийсэн хөлт. За. Өөр Монгол хоол, одоо Монгол хоол ямар ялгаатай? Хятад хоол өөр Монгол хоол ер нь ямар ялгаатай вэ, тий? Хятад бол өвөр Монголоор сүүлийн одоо бид нар 80 оны сүлд 89 он би бол 83 оны хүн 90 оноос эхлээд бид нар хятад хоолыг одоо манай шавартай сумгадаг байхгүй юу манай суман дээрээс эхэлж бид нар бол хятад хоолыг ангуудаа идсэн одоо гав нь шүү дээ одоо би жоохон 89 90 он хүртэл би энтхэн Монгол оолыг идчихсэн гэсэн одоо Монгол улсын энэ банш байна бууз гэхдээ банш бол бид нар чанаад иддэг А тийм. Энэ нөгөө нэг жигэнд нөгөө баяжтай тим юм гэж багхгүй. Бид нэр чанаад иддэг байхгүй. Тэрээр нэг ялгаатай. Өөр нь бол ерөөсөө Монгол улстай гэж хэлэх юм. Мах чанаа нуу ерөөсөө мах дутж болохгүй. Тийм л байсан. Тэгээд 90 оноос өлөр би одоо ингээд үлгэрээ ярахад нэг дэрэн тэр нь ундаа байна шүү дээ. Ундаа гэдэг нэг юм байна. Тэр анх гоч энэ ямар сонио амттай юм бэ? Ууч чадахгүй. Тэгээд нөгөө цагаан гав байна шүү дээ. Гааг нөгөө хоолнд ирчихэр Ямар зэнаа тий. Одоо өнөөдөр бол бичлэг хийж байгаа нь Алхам Монгол улсууд бол мэдж байгаа гаа мүү эсвэл нэг гитарантаал яадаг гэдэг нэг юм таван салаатай амтлагч үүдээ шүү дээ. Таны энтхэг хол дотор бол бас нөгөө нэг аман нэг тий амаа залдаг юм байх тий. Яам үнцэг гэдэг тий. Тий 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 тэр хэлээд байгаа. Тэрийг одоо монголчууд идэх юм бол баах юу идчихсэн гэдэг амар болд нь шүү дээ. Яг тийм байсан 90 оны үед яав зав. Тэгээ сүүлийн үед нь болох нь ч нэг бүлэг тийм байна. Аа 2 дөрм болох нь ч манай Өвөр Монгол хоолын дагуу онцлог гэхэд дөрвөл манай тэр жишээл одоо би өөрөө ирээд бас нөгөө эрсдэр адилж исэн. Би өөрөө адилхах байхдаа дүүтэй гоёл амтарч исэн. Сүүлээр манай аав манай аваад ер нь бол 3 4 жил 5 жил болсон байхаа аав манай адилуулод. Тэгээд тэнд толхоноор чи манай одоо эндээс ялгахтай хоолор бол нэг дээр нь тулах цай гэж байдаг. Толгон дотор нь тэр дотор хийцтэй цай байхгүй юу? Тэр дотор юу юу байх юм гэхээр хурууд байна, аарул байна, өрөм байна. Одоо мэдээ суу байна цай байна. Аа. Тэгвэл манай өвөр монголчууд ийм хурсан ам гэж байна. Бурц байна. Ингээд олон төрлийн одоо хийцтэй. Тэгээд доор нь ингээд гал нь одоо тулга юм мэдэн шүү дээ. Тулганд доороос нь ингээд гал нь асаад ингээд нэг одоо цай уудаг. Бараг тэр цайганы ингээд уучих төрөл хоол итгэхэд дург болчихно л гэж санагдчихна. Би яг хоолны тухай асуусан байх хэр одоо тэгээ хоол хүнс заавал хүмүүсийн ажил хөдөлтэй холбоотой байгаа шүү дээ. Одоо нэг хүмүүсийн одоо эрхэлж байгаа ажил. Би нэг ингэж асууж исэн бохгүй Монгол өөр Монголд нэг малчин айлт очих юмсан. Малчин айлт нэг хоол идэх юмсан гэж боддог байсан бохгүй юу? Очиж хоол идэж амжаагүй л тээ. Тэгсэн чинь миний танд мэддэг өөр монголчууд болохоор одоо малчин гэж байхгүй. Одоо юу их цагаан идэ хийдэг айл айгүй хуур болсон гэ тэгээд исэн бохгүй. Тэгэхээр энэ хэдэн өнө үед сайхан. Ойрхон уу? Тий. Айл нутгаар очсон та? Үгүй үгүй. Бээжингээр очихдаа бодсон асуусан. Тий асуусан юм тийм. Энэ болохоор ч тэр хүний хэлсэн бас ургуу шартай. Манай нутгаар бол ерөнхийдөө юу гэж хэлэх юм. Одоо энэ Порцага эдэний юмнэр бол маллаас нь холдуулсан. Манай нутаг дөр бол тариалах соёл. 90-ад оноос эхлээд бас хятад үндэст нь хуучин бол манай суман дөр хоёр хон хятад хүн байсан. Нэг нь дүн гэж байсан. Нэг нь хэн үлээд овгийн марч байна. Нэг нь цалгаан чинь нэг нь дэлгүүр адилтай. Ийм хоёр хүн байсан байхгүй. А нэг бан задлуулдаг дүн гэх хүн байсан. Тэгээ ийм хоёр хүн байсан. Тэгээд би 90 одоо шавартай сумаас болохоор чи 93 оны сүүлийн жилд
яваад тэгээд 97 хүртэл би жаргал замсангууд өөр сум руу нүцсэн бохгүй. Тэгээд 1 жил, 2 жил, 3 жил өнгөрчөөд эргээд би суман дээр оцсон чинь ингээд одоо бүр майж айцсан одоо юу гэх юм тариа тарина гэдэг нь атраа халуурлаа айцсан. Төхөөрөл манай намайг жоохон байхдаа бол тариа тарину тарина. Гэхдээ тэрэнд бол сагдын гурал тарьдаг байсан. Нөгөө хуурсан ам гэж хэлж штэ тэрэний тарьдаг байсан. Тэр бол нэг яг өөрсдийн хэрэглэх юм л да. Тэгсэн одоо очихор бол ингээд бүгд тариалах соёл тал руу орцсон. Тэгээд малжих соёл байхгүй болсон. Тэгээд мал малжих газар байхгүй бүгд нөгөө торлцсон. Тиймэрхүү талтай. Манай жоохонд бол тийм тор энэ төр байхгүй байсан шүү дээ. Тор байхгүй байсан. Торлоод мэтгөө. Та нар үүрэн монгол ойлгосон. Тэгээд торлцдог. Тэгээд нөгөө энэ хэсэг эдэн га газар бол энэ гэр их өмч байна. Тэр гэр өмч байна. Торлцсон. Тэр хоёр га айло, нэг га айло, нэг хүний. Тэр шиг одоо мүүгэр ярил л да манайх ч. Мүүгэр ярил. Сайн айл нь бол нэг 1000 мөнгө. 1000 мөнгө гэдэг чинь мөнгө чинь үл хэдэг вэ? Нэг гачин 6.66 ай юу? Тэр сайн мэдгүй байна. Тоогийн би чэдэлж исэн юм да. Тийм л нэг мөнгө бол тэр. Зөв зөв. Тэгээд одоо сая одоо нэндэ хэллээ штэ. Тим одоо заахан тарижтэй одоо тим соёл их одоо орж ирээд байна гэж байгаа штэ. Малт одоо тэр нь заахан байхгүй байна. Тэрийг танаас өөртөө яаж хөлийж авч ийн? Арт том өөрөө яаж үлж авч ийн? Цаанаас шахагдсан зүйл байна уу? Эсвэл өөртөө зах зээл рүү орох тийм сонирхолтой болсноороо тийм болсон юм уу? Аа мэдээж бас нэг бүлэг хүмүүсийнх нь тэр заавал хүн төлөхөөр болохгүй. Нэг бүлэг хүмүүсийнхээ өөрсдөг нь бас нэг газар нутгаан хүн төрөслөж өгдөгч юм уу? Тэмхэн өмнөд байл л да. Тэ эргээд нэг бүлгүүд нь бол гаднаас ирж мөнгөтэй хүмүүс ирээд энэ газрыг чинь бид нар тариалье. 15 жилөө бид нар төрөслөе. Төрөслөө тэгээ тариа тарилгасэл тэмхэн зорилттой л орж ирдэг. Тэгээ хата одоо болгоноор чинь нөгөө тарилга яг нэг үед бол би өөрийнхөө нутга дээр малчнаар өссөн. Мал одоо ийм малчин нүүдэл соёлтой. Нүүдэл арайч бид нар бол нүүдлэхгүй. Гэхдээ бид нар суурьшил өвөлжөн дөрөө одоо тэр орондоо малчин малаа малждаг байсан. Одоо бол би бас ерөөсөл Монгол үнэм чи одоо орч яг жишээлбэл та бол энэ итгэх хоол итгэх дуртай тийм үү өдөрт. Тэгэхэд та нар өдөр болгон хятад ад идвэл та дуртай юу? Бас нэг ийм асуудал байхгүй. Тэгэхээр чи нөгөө нэг өөр энэ хүнийхэн төрж өсөхдөө нөгөө нэг өөрөө авч өссөн тэр соёл, иргэншил тэр юмдаа одоо өөрөө энийг шид өөрөө тэр юмараа нэг насан туршдаа амьдрий гэж бодох хүсэлтэй болсон шүү дээ. Одоо манай хав бол хаяа заримдаа арх хүн уучаад дотор нь одоо бүх юм шүү дээ. Бухимд яг тэгэхээр жоохон байхтаа би бол тэмээгээ унчаад малаа малчаад гол горох дээр тий ингээд ийм нэг гоё байсан. Цун болохоор би ахаад малаа малчаад өвөл болохноо би туулаа барин туулаа урхах тавина. Ийм нэг амьдрал шээ. Одоо би нэгт нутгатай очихоор илс шуург дэгдтсэн тий тор татдсан. Тэгээд л мал байхгүй тариа болцсон. Тэгэхээр өөрөх нь нөгөө нэг одоо хүүхэд бертэн байжсэн нөгөө соёл нь өтлөхийн үзүүр одоо манай апл 60 төгөж байгаа 57 8 орж үхэртэй хүн тэр юм нь байхгүй болчоор чин мэдээж тэр чин нэг хүн чин нэг тэр юм нь их тусдаг юм байна өтлөх тусмаа тийм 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 л ахал тийм юм байна. За манай Стив одоо нэгнийгээс асуух. За энэ ч уучлаарай. За та өртөндөө хүмүүс сурдаг те би сонирхолтой одоо мэрэгдлийн тал дээр бол биш сонирхолтой энэ юмд бол одоо яагаад юм бэ цаанаас ал ингээд сонирм байхгүй юу хүний оолноос гармааргүй зүйл хөгжим шиг юм гарч ийн штэ анх би 1999 он 2000 он одоо манай өвөр монголын өртөн сахарны одоо битүүний үдшилэг гэж одоо цэнгүүн байгуулдаг заамаардтай. Одоо та нар 27 оны үеийг бол өөр Монголын хатан телевизийн үчигээр нөгөө шин одоо битүүний нөгөө юу нь гарна үтгэлэн гарна л да. Тэр дээр хөрхө тэр хүний би сонсол до одоо бурхан болсон гэж зул саргас нэг хөөмөч оцсон. Гоё нүдтэй. Тэр Монгол нүд ихтэй. Аа ингэсэн. Асажоро хаврын нүдээс бүр ингэдэг тийм нэг нүдтэй хүн байсан. Поо харцаад л ийм гоё залгаа ин амар дотор жоох хөгтсөн шүү дээ. Энэ Монгол шүү дээ л гээд дотор ингэ бод. Тэгсэн чил гарч ирээд хөөмөөр ихлэр би гайхлаа. Юу ярьчих вэ? Манай нотод хөөмөөр байхгүй болсон. Цоор гэж ярддаг. Тэр нь бас хөөмөөс өөр аялга болчихно. Цоороор л явдаг байсан. Үтэн дууны хойд талд нөгөө гэж гаргадаг байхгүй юу? Тэр одоо өөр болцсон байхгүй юу? Тэгэл хөөмөөр л гарч ирээд л эсгэрсэн юм поох. Зүр нүдэн зүйл ингээд л. Аа тийм ээ. Тэр нэг юм хэлж байгаа юм шүү дээ. Ийм л өвччихэ.
одоо бүр энд мэдээс чи ингээд нэг одоо яаж юм итгэхгүй тэрийг л үгээр илтгэхэд хэцүү өнөө өнөө тийм байна. Тэгээд л 2000 оноос эхлээд нөгөө хөөминдөө сонирхолтой болсон. Одоо баргал ээж манай ээж яжууд би ч нөгөө банкны нөгөө дасгал ихгүй одоо таа уурсаад ээлгээл банкны шахаа шахаа юм. Ээж ингээд л 10 минут тиснэ. Зургтаар харж штэ. Тэгэхээр би нөгөө эргээд хажууд нар чи ээж миний хөөми одоо болж байна. Ингээд тэгээд 20 минут болно шүү тий. Тэгэнгүүтээ хочоод байлтаа. Би зүгээр нь зургт үзмэр шүү тий. Тэгэхээр би бол дондчод шүү дээ нөгөө хөөми чинь. Хөөми нөрөн би бол дондчод байгаа байхгүй. Гэтэ энэ бол цаанаас л миний бодлоороо бол ерөөсөө би ах сонсоод ер нь нэг дуунаас илүү надад бол нэг байгалийн нэг юу шүү дээ. Цаанаас байгалийн нэг чимээ тийм юм илүү сонсгож байгаа хэрэг яг тэр юмнаас тэр бол тэгэхээр одоо тэгвэл нөгөө цоор ба шүү дээ тий бох цоор зүгээр л айлаад хангай шууд хангай шүү дээ тий техник асуудал тий одоо сонсмоор байна одоо юу аа маягч маань шууд хөөмил гэдэг юм за тэгвэл тэг би нэг бас нэг хөөмил тэгэл та тий Хөөми одоо миний өөрийн чаддаг хэдэн төрлөөний би хуваагаас салгаад ялгаатай нь би нэ гаргаад өгөө. Гэтэн би бол мэрэгдлийн хүн биш. Би бол энэ нэг Монгол соёл, тэг Монгол үндэстний маань үг дээдс маань энэ нэг их агуу урлагийг авж үлдэтсэн. Тэгэд би төрснөөсөн хойшо Монгол гэсэн юмыг л хайж явж байгаа. Тэ? А нутагт манай нутагт бол тийм яг өнөөдрийн Монголд байж байгаа шиг малчин соёл энэ юмыг л одоо би тэрээр амьдрахд бол хэцүү. Тэгээд л энэ Улаанбаатард мэдээж бас ингээд л зүүн ажил бүх юмудас ингэсэн. Тэгэхээр чинь хөөмиг одоо энэ Монгол юм байна. Үүнд би хайртай. Тэгээд би сурсан. Нэг хэдэг аялч тий. Ер нь бол үжирчтэйс илүү бидний илүү сонсох сонирхолтой байгаа шүү. Багш нар. Тэг. Эхлээд ихрэв. Энэ мэхтэй. Энэ өнөөдөр жоохон ханиадтай хоолой суучаад байна. Тэрний дараа нь бол гаргара мэхтэй. Тэр нь бол ийм нэг одоо цаанах явж байгаа юм байна. Тэрний дараа одоо нөгөө гаргара дээр нөгөө хилэн дэшин дэваа севтэн хол болохгүй байна. Зурцлаа. Тийм юм байна юм байлгүй. Тэгэл хоолоо гаргасан бол энэс гайгүй ч. Иргэд энэ тэгэл за маш их баярлаа. Тэгэл энэ бол энэ бидний хувьд ялангуяа одоо стив бол бас урлагийн хүн болохоор мэдээж илүү гоё сонсож байгаа. Бид хоёрын хувьд бол одоо энэ яг үнэн хэлэхэд бол их гоё яг нөгөө гаднаас зөөлчөд ирэхлээр юу яадаг шүү дээ. Урлагийн тавлаад үзэлдэж шүү дээ. Тэрнээс дутгааргүй. Тийм гоё тий. Арис тийм юм жүрхгүй зүгээр тий. Тэ нэг сонирхолтой дагав. Тий. Тэгээд ер нь бол одоо би нэг юм харсан юм аа. Яг нөгөө хүүхэд хот руу нэг явчихад. Аха. Хүмүүс одоо та өөрөө түрүү хэллээ шүү дээ тий. Одоо тэр газар тарилан их эрхэлтэй болцоод байна. Тэр би одоо зам дагуу харахад бас зүгийн нэ одоо тийм юм. Тийм тийм. Тийм ээ одоо үүр тэжээж ин тэрэг бас мэдээ доторх хэмжээний бизнес явагт чинь ер нь зүгээр сууж байгаа хүн бараг надад харагтаагүй. Хөдөлмөрчийн тал дээр тийм үү? Тийм. Тэгэхээр би тэрэг нэг юу гэж ойлгосон бэ гэвэл энэ одоо хятад соёлын нөлөө байна уу? Эсвэл үр монголчууд энийг өөрөө одоо ар монголчуудаас ялгаатай байна уу? Тэр ах яг юу нэх вэ? Эсвэл одоо тэнд
Монголд 3 сая хүнтэй гэдэг тийм ээ. Тэнд одоо өөр монголчууд 10 сая баг те. 10 өөр Монголд бол яг Монголд өөр Монголын нутаг дэвсгэр дээр амьдарч байгаа бол 4 сая төгөцсөн гэж ярьдаг л да. А 4 сая юу? Тийм. Яг Монгол үнэн болохоор чинь одоо над чиг Монгол болохоор 4 а амьдарч байгаа нь бол 40 сая. А Монгол над чиг Монгол үнэн болохоор 4 сая гэж ярьдаг. А тэгвэл миний мэдлэг жоохон дутгалтай. Гэхдээ энэ бол бас энэ төр яг хэдэн үнэхээр тэр бас оновчтой ярих хүн бас байхгүй хүн. Зөв зөв. Тэгэлээр тэр хүн амын тооноос хамаарат хүн илүү хизээхгүй бол болохгүй. Тэм нөхцөлд баригтаа одоо их юм бүтээч юм уу? Ер нь тэр бороо жоохон би бас гайхаад байсан. Тэгээ хинээс асуух юм битгүй яварч байгаа хараад ажиглаад л ирсэн. Энэ юу гэж хэлэх юм? Хятад Монгол энэ соёлч юм бол хоёр төрлийн соёл. Монгол соёл бол нүүдэл соёл. Хятад соёл бол суурьшил соёл. Хоёр төрлийн соёл байхгүй. Тэгээ манай Монгол хүмүүс бол одоо нэг Чингис хааны Алтан айлгын нууц гэсэн тэр юмн дээр ярьж ирсэн нэг ахын юун дээр болохноор хэлж ирсэн бол Монгол хүн 13 дугаар зуунд хэрэггүй юмыг нэг хэрэг хийдэггүйсэн гэж байгаа. Хэрэггүй юмыг. Тэгэхээр юу гэсэн үү? Нэг насараа хэрэгтэй юмны төлөө л явсан гэсэн үг шүү дээ. Тийм үү? Тэгэхээр чинь нэг насараа бүгд хийсэн юм болгоно өөрийнхөө үндэстэн үр хөөхд удам ухсаа чанахштай 100 жил хэдэн зуун жил, хэдэн мянган жил, хэдэн түмэн жил тийм үү? Явхад суурил тавьж байгаа тэмхүүл үндэстэн ястан гэсэн нь бол тодорхой байгаа зүйл. Хэрэггүй юмыг ганц шиг хийж байгаа гэх юм. Тэгэхээр чин одоо бид нар бол нэг түүхийн талын юмнууд дээр юм бол өвөр монголчууд бол илүү одоо ном бичгээ тэг одоо мэдээж хятадын түүхэн дотроос бичгсэн одоо ном бичгийн дотор хятад зөвхөр тэмдэглэсэн юмнууд аж. Тэрэмээс адилхан бид нар Монгол уйгуржин бичгтэрэ оруулсан юм даа. Тэрэд бүх юмнуудаа нэмээд хэлэхэд төр бол мэдээж за итэг дээдс одоо мэдээд тэр чин өтгөсөнхөн юмыг л сонсч явжээ хүн өөрийн биегэн засаад илүү тэр тал руугаа хөдөлмөрлж явах нь зүйтэй юм уу гэж боддоо шүү дээ. Тэг одоо өнөөдөр миний өөрийн ойлгож байгаа л доо. Би өнөө 34 хүрж байгаа нь ийм илхүүл юм ойлгож мэдээж энэ хөдөлмөрийн тал юм таны сайн ярьсан бас хятад ард үндэс хятад үндэстэн байна шүү дээ. Маш их хөдөлмөрч. Та тэрийг бол бас мэджил байгаа. Мэдээж энэтхэн хүмүүс бас маш их хөдөлмөрч. Энэ тийм үү залах уу залах уу. Тэр юм би очихгүй мэдээгүй. Гэтэ би бол хаяа интернетээс нь бол бас үзчихсэн хөдөлмөрч хүмүүс юм байлээ гэж. Тэгээд нэг дөр бас тиймэрхүү нэг өрсөлдөж юм байл та. А хэрэгцээ игээд Хятад хүмүүс орж ирэхгүй бол бид нар бас өөрийгөө монгол гэснээр илүү мэдрэхгүй. Тэгээд хятад хүмүүстэй бид нар угаасаа түүхнээсээ улбаатай монгол хятад гингээд нэг интеграл тий. Солилцоо 8 бүх юмнууд л явж штеп. Тэг ингээд бүх дэлхийн талаар л бүгд явж исэн улсууд штеп. Тэгэхээр чин мэдээж бас 13 дугаар зуунд монгол хүн агуу их юмыг бүтээж гэхэд дэлхийн хамгийн огшилдаг юмыг суралцж өөрийн биедээ шингээж явж түүнийхэн төлөө тий. Одоо хэрэггүй юм ийг л яахгүй хэрэгтэй юмны төлөө явна гэсэн нэг л хэлээд байгаа мод дараж утсан шүү дээ. Ойлгомжтой хариулт өгөн би сайн мэдгүй байна. Юу ч гэсэн би ганс бас нэг асуумар санагч чинь таварыг асуулт тавихаас өмнө бас нэг мартахаас өмнө нэг юм асууж чинь. Жохон эмзэг сэдвүү байж магадгүй. Гэхдээ би зур гадаад хүний хөвд асуумар санагч байгаа шүү. Одоо Чингис хааныг бол ер нь бол хэлт хүмүүс бол манай Чингис хаан гэж одоо бас хэлээд байгаа. Тэгэхээр монголчууд бол мэдээж Чингис хааныг одоо эзэн тийм ээ. Чингис хаан гэж одоо дэлхийд аваад тэрийг хэлдэг тийм. Тэгэхээр үр монголчууд энэ талаар ямар ойлголттой байд юм бэ? Бид нарын түүхийн одоо нөгөө жаах сурах хүчиг шүү дээ. Тэр дээр болохоор лав манай сурч байсан сурах хүчигээр болохоор ч ерөөсөө нэг л утсан хөөхгүй. Одоо Монголын түүх уу эсвэл юан гөрний төрөл түүх гэж нэг л утсал энэ таран бичээд ингийн талд бичээ байхгүй. Тэгээд өөр юмнууд юм л мэдээж одоо өгөөд өгчдөөс асуун багш нар маань бас ярьж өгөн хуурын үлгэр ярих улсууд байна. Үлгэр тойлнууд байна. Тэр юмнуудаас л бид нэр аа ийм байсан байх гэсэн магадлал байгаас биш. Төхөөрүүлэх түүхийн номдөр бол яг тийм Монголын тухай дэлгэрүүлэг бичсэн юм жоохон. Гэхдээ номын сонгодор бол тэр нөгөө яг Монголын нууд төвч юм уу? Юан гөрний тухай юмнууд соёлын шинжилгээ тэрний талын юмнууд бол байж лээ. Зөв зөв зөв. Тэгэлээр бол тэрэн талаараа бол одоо нэг наривчсан одоо яг тэм бодол бол байхгүй юм байна шүү дээ тийм ээ. Юу ч хэлэх юм мэдээж
энэ дотор бол одоо жишээлбэл таарсан шүү дээ. Хятад хүмүүс Чингис хааны манай хаан гэж ярих юм байхгүй шүү дээ. Тэ. Юан гөрн гэсэн түүхийл одоо манай сурах бичгийн дотор байсан. Тэ. Тэгээд одоо хятаар нэрхэ толгоноор ч юу гэдэг шүү дээ. Юаншу зүгэд одоо тиймэрхүү маягаар явдаг. Тэгэхээр чин мэдээж тэр нэг нутгаас одоо Бээжин чинь бол хуулийн хааны бас нийслэл гэж явж исэн газар шүү дээ. Тэгэхээр тэр нэг хэсэг газар дээр бол бас мэдээж Хятад Монгол одоо өнөөдрийм байж байгаа Хятад ард улсын 56 үндэстэн байдаг байхгүй юу? Тэр нутаг дэсгэр дээр бүгдээрээ л хамт амьдарч байсан шүү дээ. Гэхдээ миний бодлоор бол тэм агуу хүнийх бүгдээрээ хугаалсан ч ер нь юу ахгүй шүү дээ, дутхгүй шүү дээ, тийм ээ. Одоо манай Махатма Гандигийн Пакистанууд манах гэдэг, Энтегүүд манах гэдэг, Бангладеш манах гэдэг, тэглээрээ тэр бол тэм агуу хүнийг бол дэлхий одоо хугаалсаж болд нь шүү дээ, тийм ээ. Тийм байна. Яа тэр нь Замгийн дуучлаараа бас манай зурлаач маань дохоо өгөөд энэ 5 минут үлдсэн байна гэдэг нь ямар зурд юм бэ? Тэгээ. Яраа суугаад ирэх юм байна. Манай одоо систем маань морин хурдаа ирсэн байна тийм ээ. Тэгээ бас юм хөндөд жочтойг одоо үерсэн байгаа юм чи бас морин хураа тийм ээ. Яхан одоо. Ямаа. Жоно харагдаж байна. Тэр айлгын үнэн надад болгоо юм. Үртин дуутай юу? Жонон хараг. Ана Стив мундаг аа мундаг. Гай гай. Гэс нэр Стив юм уусаар бичдэг байхгүй. Стив нэр тийм байш. Таны юм уусаар би бас чинь таны халах айлг бол надаас ч л байгаа юм. Үгүй үгүй. Thank you.
мэддэг. За өнөөдөр энэ юмэр дуурчлаа шүү дээ. Нэг зүйл хэлгээлээ. За ямар мэддэг вэ? За за. Энэ сүлдэр шонгорож бид нарыг өрсөж байгаа. Аа за мэддэг. Хүрл шүү. Шууд өмсөх үү? Тэг тэг. За тэг их гой. Их гой шагналд очлаа шүү манай. Оо энийг өндөр. Энэ манай хийж байгаа нэг. Зав зав. Тэг өрсөлтөөс. Та хийсэн үү? Тэг манай урлангийн. Оо за за. Гин Монголд үйлдвэрлэж байна тай. Тин тий манай өрсөлтөө нэг урланг хэд найзууд мань орондоо хийгээд. Тэг өндөр юм таалчлаа шүү. Энэ зэн өөрөө гараараа хийсэн тийм сэтгэл шингэсэн шагнал юм биш үү? Манай Стив. Ойш та Монгол хүн шүү дээ. Тий, ер нь бол тийм шүү. Кичээх хэрэггүй. Миний дотор та Монгол хүн. Аа. Тэгж л өнгөж нэ. Ер нь бол сэтгэл юугаар болоод манай хүн бол нөгөө гоё үг байдаг шүү дээ. Би монголоороо гоёдаг. Тий. Яг тийм хүн байгаа байхгүй. Тийм тийм. Одоо бид нар өнөөдөр дийл өмсөхөө сууж байгаа энэ хүн дилтэл сууж байна. Тэгээ яас юм бэ? Тийм байж. Ой юу нөгөө. Стасаны энэ бас үнэн гоё. Аялгаан интервью бол үнэн гоё. Тийм. Ер нь өөр Монголд бас тийм гаднаас ирсэн ойднууд тийм чиглэл юм сурдаг баг тийм урлагийн одоо урлагийн талаар. Тийм. Сууж төрөл их байж байгаа. Мойстос байж байгаа. Багшин дэд тас байж байгаа. Ингээд бас энэ удаа манай найзууд бас Өөр Монголын оюутан интернетийн шинэ жил тэмхүү юм бод байжсэн даа. За, уучлаарай. Одоо манай томоогоо өнөөдөр юм асуумаар байсан уу? Яа, би мэдэхгүй байна. Ямар ч байсан ингэдэг. Тийм. 30 минут айгүй амархан дуусчих юм аа, тийм. Тийм. Нэг хүнтэй бараг 6-7 минут амарчихсан уу? За, тэгээд өнөөдөр нэвтрүүлэгтээ одоо цаг гаргаж ирсэн маань найдад маань баярлалаа. Тэгээд мэдээж тийм. Тэгээд MNC телевизэнтэй бас бид дөрөв одоо ингээд Монголын ард түмэндээ хүрэх тийм ээ. Өөрөө дуу хоолойгоо хүрэх боломж олгосонд маш их баярлалаа. Үзэгсэл та бүхэнд бас баярлалаа. Сайхан байна. Сайхан байна. Цаг явж өгөхгүй нэг зэрэг ямар сайн юм бэ.